Сайн мэцгаана уу? Эрдэнэсийн эрэл багийн бэлтгэсэн Есүстэй хамт дахин эхлүүлье 31 өдрийн подкастыг та сонсож байна. Миний хойнд миний дуу хоолойг сонсно. Би тэднийг сайн мэднэ. Тэд миний араас даах болно. Иоанн 10:27. Үнхийн эзэн биднийг түүнтэй цаг ямагт харилцаатай байхыг хүсдэг. Энэ нь түүнд зөвхөн асуудлаа тоочоод байна гэсэн үг биш. Харин бид түүнийг танд үгээ хэлэх боломж өгч, түүнийг анхааралтай сонсож байна уу? Сонсох цаг гаргаж байна уу гэдэгт байгаа юм аа. Иймээс учир зүггүй олон юм түүнд хэлхийнхээ оронд түүний үгийг сонсож сурцгаая. Мөнхийн эзэнтэй харьцгаая. Мөнхийн эзэн минь ээ, таны бидэнд хэлж байгаа үг бүрийг анхааралтай сонсож, таны араас дагахад минь туслаач. Бидэнд танд хэлэх зүйлс олон байдаг боловч хамгийн түрүүнд таны яриаг анхааран сонсдог баймаар байна. Таны дуу хоолойг таньж мэдэхэд минь бидэнд туслаач. Тантайгаа гаргаж байгаа цаг бүрт таагүй хэлээч, замчлаач. Энэ бүхнийг бид Иесусийн нэрээр гуйж байна. Амен.